Манай дэлхий дээр өдөр бүр хэдэн мянган алга болж байдаг. Тэдний тодорхой хувийг байгальд аялж зугаалж, ан хийж яваад алга болсон хүмүүс эзэлдэг. Эдгээр алга болсон хүмүүс ихэнх нь амьд олддогч, цөөн хэдэн хувь нь нас барсан байдалтай олддог байна. Гэвч эдгээрээс бүр ховор тохиолдолд учир битүүлэг ор сургуу алга болох явдал гардаг байна. Логик хариулт үгүй хачирхалтай байдлаар алга болсон хэрэгүүдийн талаар бид байгальд сургуу бол гэсэн цувралаар хүргэж байна. Мөн байгаль сургуй болсон хэрэгүүдэд тухайн хүн алга болоод удалгүй цаг агаар огцон муудах, бороо цас орох, мөн тэдгэр хүмүүсийн алга болсон газруудын онцлогууд гээд тодорхой ижил зүй тогтлоод байгааг судлаачид анзаарч тэмдэглэсэн байдаг. Энэ удаад бид байгаль сургуй бол гэсэн 3-р дугаартаа 4 хэрэг оруулсан бөгөөд эдгээр нь бүгд болсон газар тохиолдсон хүмүүсээрээ ялгархаж мөн ямар зүйлсээрээ ижилхэн байна гэдгийг та бүхэн анзаараарай. Арн Хейжс 2014 оны 9-р сарын 5-ны өдөр Америкийн зүсийн Монтана мужийн Crazy Mountains ууланд хоёр найзын хамт ан хийж яваад алга болсон юм. Энэ явдлыг өгүүлэхийн өмнө түүний алга болсон газар буюу Crazy Mountains уулын талаар ерөнхий мэдээлэл хүргэх нь зүйтэй байх. Crazy Mountains нь Хойд Америкийн Rocky Mountains буюу хадад улсын Монтана мужид орших хэсгийн салбар уулс юм. Гэхдээ Crazy Mountains нь хадад улстай шууд үргэлжлэн холбогддоггүй бөгөөд өөрөө арал маягийн тогтцоотой уул юм. Өөрөөр хэлбэл уулсаас бүрдэх арал бөгөөд урт нь урдаасаа хойшоо 40 км, өргөнөөрөө 30 гаруй км үргэлжлэх хайрцангуй том биш залуу уулсын систем юм. Эдгээр уулсыг тойрон олон жижиг хот суурин газар, можин чанартай авто замууд байдаг бөгөөд уулын эргэн тойронд нь газар тариалан фермерийн аж ахуй хөгжсөн бүс нутаг юм. Энэ бүгдийг юуны учир тодтох нь дурдах болов гэхээр эдгээр ууланд хүн төөрхөн цөөн бөгөөд арал маягийн тогтцсон онцлогоос шалтгаалan туршлагатай хүнд бол төөрөх бараг боломжгүй зүйл юм. Та уулсын альч хэсэгт байсан төөрсөн бол альч зүгт алхахад 10-20 км яваад уулс дуусч хот суурин юм уу фермерүүдийн эзэмшлийн газарт орж аврагдах боломжтой гэсэн үг юм. Уулын ам бүрээс горьх урсаж байгаа бөгөөд тэр болгон нам дор газар буюу хүн суурсан бүс рүү таныг хөтлөх болно. Мөн нэмж сонирхуулахад Crazy Mountains буюу галзуу уулс гэх нэршлийн талаар хэд хэдэн таамаг байдаг бөгөөд тэдгээрийн нэг нь энэ бүс нутагт Crow-Omгийн индианчууд байсан ба цагаан эрт хүмүүс ирж сууршихад тэд яалтчгүй өөртөө нутгаа орхих болсноор салхи сэвэлзэн үлэх болгонд эдгээр ууланд байх цагаан эрт хүмүүс өөртөө ухаан бодлыг алдаж галзуур гэх утгатай хараал хийснээс болж эдгээр уулсыг Crazy Mountains гэж нэрлэх болсон гэх домог байдаг байна. 2014 оны 9-р сарын 3-ны өдөр Aaron Hayes хоёр найзын хамт Crazy Mountains-т буугийн ханд 7 хоногийн хугацаатай явсан юм. Тэд энэ газарт байнга ирдэг бөгөөд эдгээр уулсыг сайн мэддэг, туршлагатай анчид байж. Анчид ойролцох айлаас 2 морь, 1 илжиг түрээслээд өглөө 11 цаг үед уулын жим рүү орсон байна. Тэдний зорилго бол кемпфайр нуурын ойролцоо байх. Отог дээрээ очиж тэндээ ааган агнах байв. Нуур хүрт нилээд алхах зайтай учир тэд илжгэндээ очихаа ачаад хоёр найз нь морио оноож ааран илжгэх хөтлөн алхаж явжээ. Гэвч замдаа голын дэргэдүр өндөр хавслаар явах үед илжг айж тонгочсноор ааруны аялын хэрэгсэл аяны хүнжил ус руу унсан байна. Тэд кемпфайр нууранд дах отогтой ирж тэнд 2 хоног анчилсан юм. Өмнө дурдсанчлан тэд энэ газарт байнга ирдэг байсан учраас тэдэнд хэрэгтэй зүйлсээ хадгалдаг нуувч байсан юм. Тэр нуувч нь кемпфайр нуураас 10 хүрэхгүй км байрлах санлайт нуурын дэргэд байдаг байж. Хоёр дахь хоног дээрээ буюу 9-р сарын 5-ны өдрийн өглөө 10 цагт Арон тэр нуувч руу хэрэгтэй зүйлсээ авахар ганцаараа алхаж явсан юм. Тэд бүгд богино долгионы гар станцтай бөгөөд тэдний найзуудын нэг Нейт, Ароныг Ирэгүүд 17 цаг үед түүнтэй гар станцраа холбоо барих оролдлого хийжээ. Энэ гар станц нь Garmin Reno брэндэх бөгөөд өөр дөрө жижиг дэлгэцтэйгээс гадна дэлгэцтэйгээр холбогдож буй хүний байршлыг харуулдаг GPS-тэй станц байж. Түүнийг станцараа дуутахад Aaron хариу өгөөгүйч дэлгэцтэр түүний байршлыг заасан байна. Ажиглалтын Aaron-ы байршил Sunlight нуурлуу салдаг жимээ өнгөрөөд Sweet Grass тойрог хүрэх гол жимийн дэргэд зааж байсан юм. Энэ явдал тэдний тачигталтаа санагдсан ч
Тэд Аароныг буцаж ирэх замдаа амьтантай таарад ан хийж яваа бах гэж таамаглаж орой гэхэд эргээд ирнэ гэж боджээ. Тэд маргааш нөгөөдөр нь хүлээсээр Аарон ирээгүй тул 9-р сарын 7-ны өдөр буюу Аароныг явснаас 50-д цагийн дараа өөртөө хайж ихэлсэн ч тэр үед тэнгэр муудан цас орж эхэлсэн байна. Тэгэхэд их хэмжээний цас орж огцом хөвтөрсөн тул тэд 7-ны өдрийн орой 21 цагийн үед цагдаагийн байгууллагт утсаар мэдгджээ. Төд удалгүй эрлэн ажиллагаа эхэлж байгаль хамгаалагчид энэ зүгээс Свитграсийн цагдаа нар болон аврах ангийнхан уулын энэ амаар өгсөн хоёр талаасаа түүний сүлд байсан цэг рүү хайж эхэлсэн юм. Маргааш нь цас их орж байсан ч гадаа буцаад дуларсан тул тэр даруй цас хайлж байсан байна. Эрлэн ажиллагаа эхлээд хоёр хоносон ч тэд юу ч олоогүй байлаа. Түүний алга болсон орчим газар харьцангуй том биш тул тэд хэд хэдэн удаагийн саналт хийж амжсан байна. Эрлэн ажил эхлээд хоёр дахь хоногт буюу 9-р сарын 9-ний өдөр өнөрч нохой түүний эд зүйлсээс олсон юм. Эдгээр эд зүйлс нь жимийн дэргэд байсан бөгөөд түүний хос гутал, усны сав болон гал түлсэн мөр Аароны татдаг тамхины инж зэргээс гадна түүний үүргүвчний бүслэгнээс бэхэлдэг бүс тасархаа байдалтай олцсон юм. Хамгийн хачирхалтай түүний хос гутал эвтэйхэн зэрэгцээд байж байлаа. Яг л гэртээ орохдоо тайлаад тавьсан юм шиг. Эрлийн багийнхан гутал олсны дараа тэр хавийг бүхэлд нь самансан бөгөөд нэмжүүч олоогүй юм. Гэвч хамгийн хачирхалтай хоёр хоногийн өмнө буюу эрлийн эхний өдөр болон маргааш нь энэ газрыг туршлагатай эрлийн баг 3 чуудаа самансан байсан бөгөөд түүдгийн уул мөр түүний гутал эд зүйлс тэхэд байгаагүй гэсэн юм. Эрлийн эхний өдөр л энэ бүгдийг анзаарах байсан бөгөөд эдгэр зүйлс жимтэй ойр байсан байна. Туршлагатай хайгуулчид цагдаа нар мухардалд орж тэднийг энэ газарт хайгаад өнгөрсний дараа энэ бүгд гарч ирсэн гэх дүгнэлтэнд хүрсэн байна. Гэвч энэ бас тун хачирхалтай юм. Аарон тэгэхэд амьд явж байсан бол яах гэж гутлаа тайлан үлдээх вэ? Эдгэр газар нь маш чулуулаг бөгөөд гутлах хүн бол ойрхон ч явж чадхааргүй газар юм. Үүнээс гадна өөрөвчний бүс бол аялагч хүний хувьд маш хэрэгтэй зүйлсийн нэг бөгөөд тэр яах гэж бүсээ огтлон хайсан нь мөн ойлгомжгүй байсан юм. Сүүлд энэ бүх зүйлсийг нэгтгэн үзээд Аароныг осголт болсон гэж үзсэн юм. Осгох процесс нь тодорхой хэмт тимч хурдан процесс биш бөгөөд осгоод эхэлсэн хүний ухаан балартах, толгой өргөх, орон зай баримжаа алдагдах зэрэг шинжүүд биеийн хэсгүүд хөлдөхтэй хамт эхэлдэг байна. Осгож эхэлж байгаа хүний хүч тэнхээ барагдаж, явах чадамж мууддаг тул эрлийн багийнхан түүнийг хол явж чадаагүй гэж дүгнсэн байна. Гэвч хаанч түүний улмар олдоогүй юм. Мөн осголт эхэлж байх үед хүний биед халуун болж байгаа мэт мэдрэмж төрдөг бөгөөд энэ үед нэмээд ухаан баларцсан байгаа хүн хувцас тайлах үзэгдэл маш олон гардаг билээ. Бидний хойштын хэрэг явдлууд дээр ч ийм зүйл их гарах болно. Гэвч Аарон яагаад зөвхөн гутлаа тайлж орхих болсон бэ? Гутал бол ийм хад чулуу ихтэй газар бол хамгийн чухал зүйлсийн нэг юм. Тэд нохотой хайж байсан ч нохоо огт түүний үнрийг олоогүй байна. Аароныг ирэх эрлийн ажил 2014 оны 9-р сарын 22-ны өдөр дууссан бөгөөд нийт 60-ад хүн 20 нохоо хоёр нислэг тэргээр хагас сарын хугацаанд тайсан юм. Гэвч Аароны хатчирхалтай алга болсон хэрэг үгээр дуусаагүй байсан юм. 2015 оны 6-р сарын 22-ны өдөр буюу Аароныг алга болсноос 9 сарын дараа түүний алга болсон газарс холгүй байх фермер өөрийн эдлэнгийнхаа хашааг янзалж байгаад нэгэн үүргүвч олсон нь Аароных байсан юм. Аароны үүргүвч өмнөх олдсон гутлын адил мод түшээстэй байсан бөгөөд тэнд бүтэн 9 сар байсан шинжгүй байж байлаа. Өөргөвчний дэргэд түүний олбор шар хантаз болон нум сум олцсон юм. Харин өөргөвчөнд нь Ruger Marking Revolver, задлаагүй хідэн шоколад зэрэг олцсон байна. Үүнээс гадна өөргөвчнөөс холгүй чулуун дээр Аароны халуун сав болон задсан Energy Drink 2 байсан юм. Яг л саяхан хин нэг аяг халуун цай уугаад тухлан сууж байсан бэт. Тэр үед байсан цагдаа нар маш их гайхаж энэ залуу ямар ч өтгөрөө хийгээд яваад байна гэж тэр үед бодсон тухайгаа хожим ярьжээ. Мөн түүний халуун савыг олддог газраас Рейнихний ферм шууд харагддаг бөгөөд Аарон тэнд 9 минут байж байсан бол ферм хүртэл яагаад явж очиог нь тун хачирхалтай байгаа юм. 2016 оны 8 сарын 8-ны өдөр буюу Аароныг алга болсноос 23 сарын дараа өөр нэгэн эдлэнгийн залуус жуулчдаа тэр хавиар зугаалж яваад Аароны цогцны үлдэгдлийг олсон юм.
Тэд түүний цүнх олддог газраас холгүй жижиг толгод дээр гараад сандал дээр суухдаа модны дор байх гавлын ясыг анзаарсан байна. Тэд гавлын яснаас гадна түүний гуй болон таацны ясыг олсон юм. Хожим шинжилхэд зөвхөн түүний таацны яс шатсан гэдэг нь тогтогдсон бөгөөд энэ тал дээр ямар нэгэн таамаг байхгүй байгаа юм. Түүний яснаас гадна Аароны гар утас болон аяны хөрөм олдсон байна. Өөр юу ч олдоогүй. Түүний бусад яс болон өмд зэрэг нь олдоогүй байна. Түүний яс нь олдсон ч үүгээр түүний үхлийн шалтгааныг тогтооход хангалтгүй байсан юм. Аароны утсыг мөн цагдаа нар шалгаж үзээд ямар нэг мэдээлэл авах гэсэн боловч юу ч олж чадаагүй байна. Мөн хачирхалтай нь түүний яс кемпфайр нуураас 17 км-т түүний гутал олдсон газраас 9 км-т олдсон юм. Тэр яах гэж ийшээ ийм хол явсан бай. Тэгээд дээрэс нь замынхаа хагасаас илүүг хөл нүцгнэр хад чулуутай газраар. Энэ бүгдээс харахад Аар яагаад анханасаа эсрэг зүгт явсан бай. Түүнд энэ газрыг мэдэх туршлагаас гадна бүрэн ажиллагаатай GPS байсан юм. Яг Аароныг алга болдог өдрүүдэд цаг агаар дулаахан тогтун байсан. Мөн түүний эдгээр явсан байж болох зам дагуу гол горхи зөндөө тул тэр устай байж түүний цүнхнээс асаагур болон шоколад олцсон нь түүнийг хүнстэй болон гал гарах боломжтой гэлтгэж байна. Түүнд буу байсан нь түүнийг хий будаж сигнал өгөх ямар нэг зүйлээс өөрийгөө хамгаалах боломж зэргийг өгч байна. Осгоод эхэлсэн хүний хувьд цүнх болон ном сумтайгаа явах ч хүнддэх байсан гэж үздэг байна. Энэ хэрэгт анханасаа 3 дахь шитгээдийн нөлөө орсон гэх таамаг огт авч хэлцэгдэггүй бөгөөд ямар ч гэмтэргийн шинжгүй гэсэн байна. Аароны хэрэгт маш олон ойлгомжгүй, бүр логикгүй зүйлс маш их байгаа юм. Энэ явдлын талаар одоо хүртэл хариултаасаа асуулт нь олон байна. Энэ бол маш ачирхалтай явдал юм. May 1999 on 5th of May 2022, 69 настай Карл Лендерс Шаста уулын оргил руу гарах үед алга болсон юм. Карл Лендерс туршлагатай аялагч, уулчин, мөн холын зан гүүгч хүн байсан бөгөөд хэдийн өндөр настай байсан ч тэр ирч хүчээр дүүрэн энэ байтугай хүнд авралтуудыг хийдэг байсан байна. Карл бүх насаараа гүйсэн бөгөөд алдарт Бостоны марафоныг 5 цаг хагасын хугацаанд гүйж байсан юм. 1998 он буюу яг нэг жилийн өмнө Карл Шаста уул руу гарах гэж оролдоод тэр үедээ гарч чадаагүй тул жилийн дараа эргэж ирсэн нь энэ байж. Энэ авралтын үеэр тэрээр Милтон Гейнс болон Барри Гилмор гэх хоёр найзтайгаа явж байж. Шаста уул бол Каскадын нурууны өмнө хэсэгт Калифорни мужийн газар нутагт орших унтаж буу галт уул бөгөөд энэ уултай холбоотой учир битүүлэг явдлын талаарх баримт нотлогоос эхлүүлээд ам дамжсан яриа олон байдаг газар юм. Бидний бэлтгэсэн байгаль зургийг боловсруулахад хоёр дахь дугаарын төгсгөлд мөн Шаста ууланд болсон хэрэг орсон билээ. Шаста уул нь доод бил хэсгээр ой моттой дээшгийн нүцгэн хад чулуулаг уул юм. Гэсэн хэдий ч энэ газарт хүний цогцог харагдахгүй нуух өтгөн ой мод хад тавцал байхгүй газар юм. Карл болон түүний найз нар Шаста уулын оргил руу Бани Флэт гэх жимээр гарах төлөвлөгөө боловсруулжээ. Энэ жимээр явхад оргил хүртэл ойролцоогоор 10 км явдаг байна. Тэд өмнөх өдөр нь ойр хавьд буудалд тоноод маргааш өглөө 4 цагт аяллаа эхлүүлж тэд эхний өдрөд өдөржин алхаад 50-50 гэх өндөрлөг дээр ирж тэндээ майхантай хоноглосон байна. 50-50 өндөрлөг бол ихэнх аялагчид уул руу гарахын өмнө хоноглодог тэгш газар юм. Өглөө нь Карлын бие таагүй байсан тул тэр өөрийгөө удаан алхаж аяллийн багийн хурдыг удаашруулна гэж үзээд хоёр найзаасаа төрүүлээд гарсан байна. Тэд тойноос нь гарч удаан алхаж яваа Карлыг гүйцэх төлөвлөгөөтэй байж Карл гарахтаа олон давхар зузаан хувцастай байсан бөгөөд түүний өргөвчөнд идэж уух зүйлс хангалттай байжээ. Оргил руу гарах замд Хелен гэх хүлцэн нуур байдаг бөгөөд Карлын жим тэр нуур руу зүглэж байлаа. Карлыг яваад 30 минутын дараа найзууд нь түүний араас хөдөлсөн ч Барри Гилмор мөн биеийн тав үргэсэн тул 50-50 өндөрлөг дээр үлдээсэн байхандаа эргэн ирсэн юм. Харин Милтон Гейнс Карлын араас өргөжлөлөн явжээ. Тэр нуур хүртэл Карлтай таараггүй бөгөөд Нуурын дэргэд өөдөөс нь явсан өөр нэг аялагчтай таарч хүн зүрсэн эсхийг асуусанд өнөөх нь нэг хүнтэй зүрсэн гэжээ. Милтон тэр хүний Карл гэж бодон алхалтаа өргөжлүүлсэн ч Карлыг үргүүцэхгүй байлаа. Тооцоо ёсоор бол Милтон бие таарв,
удаан алхаж буй Карлыг амархан гүйцэх байвч урд нь яваа хүн бараан чарахдахгүй байсанд тэр Карлын араас яваагүй гэдгээ ойлгожээ. Энэ бол хамаагүй хурдан залуу хүн гэж бодсон байна. Милтон өндөрлөг рүү буцахаар шийдэж Карл тэнд буцаад очисон байх гэж таамагласан юм. Төвнийг майхандаа ирэхэд Карл байсангүй тул тэд ямар нэгэн болсныг ойлгон уулнаас бууж шерифт хэлсэн байна. Маргааш өглөө нь эрлийн ажиллагаа эхэллээ. Аврах ажиллагаанд өнөрч ноход дулаан мэдрэгчтэй нисдэг тэрэг сайн дурынхан гээд бүрэн утгаар нь хайж эхэлсэн юм. Тэд мэрэгжлийн уустаас бүрдсэн эрлийн багийг уулын орой дээр нисдэг тэрэгээр буулгаж тэд өөр өөр замаар доошо бил хүртэл самнаж байлаа. Эрлийн багийнхан өдөр бүрээ ажиллан нийт 80 хүн ууланд түүнийг хайсан байна. Гэвч Карлтай холбоотой эд зүйл уул мөр юу ч олдоогүй. Карлын алга болсон газар түүний хувцс, цүнх, цасан дээр гарсан мөр ч олдоогүй байна. Эрлэг ахалж байсан аврагч Грис Адамсын хэлснээр би 35 жил хүн ирэн хайж байна. Гэвч өмнө хизэж ийм зүйлтэй учирсангүй. Бид бүтэн уулыг дэрчигтэн нэгжлээ. Юу ч олцсонгүй. Бид өнөрс нохтыг мэрэгжлийн уулчтай орой дээрээс хидэд буулгасан ч ямар ч үр дүнд хүрсэнгүй. Бид тэр үед ууланд явж байсан хүмүүсээс асуусан. Гэвч түүнийг нэгчүү хараагүй байна. Жими хоёр талар цастаа байсан бөгөөд жимээс гарсан улмарч олдоггүй. Ийм зүйл байж болно гэдэгт итгэхэд ч бэрх юм гэж. Мөн цагдаагийн газрын олон нийтэд харьцах албаны даргын хэвлэлт хэлснээр бид ирж болох бүх газар тайсан. Одоо өшө хаана хайж болох талаар ч мэдэхгүй байна гэж хэлсэн байна. Энэ явдлаас хойш 22 жил өнгөрсөн ч юу ч олдоггүй хэвээр байна. Төвнийг өндөрлөг 50-50 болон хэлэн нуурын хооронд алга болсон гэж үздэг бөгөөд тэр хооронд ганцхан жимтэй тэр жимээс гарсан нэгч мөр байгаагүй байж. В 1975 оны 1-р сарын 30-нд 19 настай Чарльз Маккаллар буюу Чак Америкийн зүсэ Орегон мужийн Крейтер Лейк тус хамаатай газар аялж яваад алга болсон юм. Цаашдаа түүнийг Чак гэх болно. Тэр зураг авах сонирхолтой залуу байсан бөгөөд автобус болон замын машинуудад дагтан аялахаар шийдсэн байна. Тэр аялж явахдаа Орегон мужийн Юджинд өөрийн найзанд ирж тэндээ хэд хоног амьдарсан байна. 1-р сарын 29-ний өдөр Чак найзынхаасаа гараад Крейтер Лейк гэх тус хамаатай газар руу явсан бөгөөд тэндээ Крейтер нуурын өвлийн зургийг авах төлөвлөгөөтэй байсан ба хэд хоноод 1-р сарын 31 гэхэд эргээд ирнэ гэж найздаа хэлсэн байна. Тэр явахдаа джинс өмд, өдөн күртэг, аялын гутал, цаны малгай, мөнгө үүргүвчтэй явж түүний үүргүвчэнд тонгорог, жолооны үнэмлэх, дүлхүүрнүүд, зургийн аппарат зэрэг байсан байна. 30-ны өглөө түүнийг таксиний жолооч тус хамаатай газрын хойд нэвтрэх хэсэг буюу стамп нууранд хөргөж өгсөн байна. Үүнээс цааш Чакта юу болсон нь тодорхойгүй байгаа юм. Тэр товлсон ёсоор 31-ний өдөр ирэх ёстой байсан ч ирээгүй тул маргааш өглөөний түүний найз энэ талар цагдаад мэдгдсэн байна. Хожим хідэн аялагчдын мэдүүлснээр Чакийг Крейтер нуураас хойш байрлалдаг Diamond Lake-ийн ирэг дээр харсан гэжээ. Өргөн хүрээтэй эрлийн ажиллагаа зохион байгуулсан ч түүний ямар ч улмөр олдоогүй юм. 1976 оны 10-р сард буюу Чакиг алга болсноос 18 сарын дараа хоёр аялагч энэ тусгай хамгаалтай газар аялж яваад буруу жимээр орон төөрч төдийлөн хүн явдаггүй хэсэгт очисон байна. Тэр хэсэгт төөрч яваад хуучин урагдсан үүргүвч олж хэд хоногийн дараа тус газрын рейнджерүүдэд хэлсэн юм. Тэр үүргүвч Чакийн үүргүвч байлаа. Түүний үүргүвч олцсон газар нь Байби Крик газар байсан бөгөөд 1976 оны 10 сарын 13-нд цүнх олдсон газрын ойролцоо Чарльз Маккаллерийн гавлын ясыг болон өөр зарим хэсгийн ясыг олсон байна. Түүний оймс болон өмдгийг мөн олсон юм. Түүний оймсанд хөлийнх нь яс байсан ч өмдөнд нь яс байсангүй. Мөн хачирхалтаа түүний гутал, күртэг, цамц болон зургийн аппарат мөнгө зэрэг нь байгаагүй юм. Магадгүй түүний зарим хувцс байхгүй байгаа нь өмнө дурдсанчлан осголтын явцад хувцаа тайлсан байх боломжтой гэж үзэж байна. Түүний алга болсон үед энэ газарт их хэмжээний цас орсон бөгөөд 100 инч буюу 250 гаруй сантиметр цасан давхар тогтсон байжээ. Чарльзын тусгай хамгаалтай газарт анх нэвтэрсэн газраас түүний цогц 19 км зайтай газарт олдсон юм. Тэгэхээр тэр яаж ийм хол замыг
2 метр хагас шинхэн орсон хөвсгөр цасан дээгүр зориултын цаснаа явах юм уу? Цанч байхгүйгээр явж болох вэ? Тэр үед цантаа явж байсан эрлийн багийнхан хүртэл гүнзгий цаснд шигдэд явхад хөндрөл толгорч байсан талаар дурдсан байна. Түүний өхлийн талаарх албан ёсны дүгнэлтээр тэр төөрч осгож нас барсны дараа зэрлэг амт түүний ясыг энэ төрвөр тараасан гэж дүгнсэн ч Чарльсын гэр бүлийнхэн энэ хөлбөрт итгэхгүй байгаа юм. Тэдний үзэж буугаар түүний мөнгө болон зургийн аппарат байгаагүй нь түүний хин нэгэн дээрэмдэн хөнөөсөн гэж. Тийм байлаач хин нэгэн хэрхэн түүний цогцыг 19 км газарт гүнзгий цасан дээгүр хэрхэн зөөж болох вэ? Энэ бараг боломжгүй зүйл юм. Тусгай хамгаалалттай газар руу орохоос өмнө байралдаг дэлгүүрийн хөдөлгч хожим хийснээр Жак түүний дэлгүүрт орсон бөгөөд тэндээс 100 утас авч гүртгэ ойсон гэж. Тэр үед Чак нэлээд цөхрөнгүй харагдсан гэж хэлсэн юм. Үүнээс үндэслэн Жакиг тусгай хамгаалалттай газарт орохоос өмнө аппарат мөнгөө дээрэмдүүлсэн гэж таамагласан ч хэрвээ тийм бол зураг авахар яваа хүн аппараткуу яах гэж аялаа өгчлөх вэ? Буцаад явах нь илүү логиктой байна. Цагдаагийн дүгнэлтэнд ямар нэгэн гэмт хэргийн шинж байхгүй гэж үзээд түүнийг осгож өгсөн гэж үзсэн юм. Тэр үед Чарльз юу тохиолдсон талаар ойлгомжтой мэт байгаач зарим зүйл бас ойлгомжгүй байгаа юм. Чарльзын цогцос олцсон газар түүний бусад хувцс болон ясны хэсгүүд хайцсан гих зэрэг асуултууд үлдэж байна. Энэ явдал болоод хагас 100 жил болсон ч ямар нэгэн шин баримт таамаг гарч ирээгүй байгаас үзэхэд бид магадгүй бодит болсон явдал хизээч мэдэж чадахгүй байх. May 18, 1925 өдөр Great Smoky Mountains тусгай хамгаалалттай газарт 53 настай Susan Clemens сургуу алга болсон юм. Susan өөрийн 20 настай охинтойгоо хамт тэр өдөр эдгэр ууланд салхинд гарч байсан байна. Тэд Forney Ranch гэх жимээр 6-аас 7 км явган алхаад буцаад машина үлдээсэн Clemens-ийн зогсоол руу явж байсан байна. Зогсоол орох замд Clemens-ийн цамхаг байдаг бөгөөд тэнд үүгээр зугаалж буй аялагчид гарч өндрөөс орчноо харах боломжтой байдаг байна. Сүүсний охин тэр цамхагт гарахыг хүссэн ч Сүүсэн гарахыг хүссэнгүй тул охиноо ганцаараа гараад ир гэж. Тэр өөрөө өргөжлүүлэн зогсоол руу алхаж тэндээ уулзалтгаар тохиролцсон байна. Сүүсний охин цамхагт гарч хэдэн зураг авч амжаад машины зогсоол дээр ирсэн ч ээж нь байсангүй. Охин хэсэг зур хүлээхээр шийдэж зогсоол дээгүүр холигсон байна. Тэр үед оройн 17 цаг болж байжээ. Хэсэг хүлээгээд ээж нь ирээгүй тул охин тусгай хамгаалалттай газрын ажилчдад мэдгдсэн байна. Сүүсэн алга болох үедээ ногоон өнгийн хүзүүтэй цамц бэлтгэлийн өмд пүүцтэй байж тэр өдрөө эрлийн ажиллагаа хийгдэж эхэлсэн бөгөөд паркинг ажилчид, аврагчид, цагдаа, сайн дөрөхнөөс бүрдсэн 175 хүн өнөрч ноход нэстэг тэргээр хайсан байна. Гэвч тэр оройноос эхлэн өтгөн манан бууж, бороо орж, огцом хөтөрснээр эрлийн ажлыг амаргүй болгож байв. 10-р сарын 1-ний өдрийн байдлаар гэхэд эрлийн багийнхан нийтдээ жимээр 800 км туулсан байж, мөн 25 км газрыг шугаман агаар нэгжилт хийсэн байна. Их хэмжээний хүчин чармалт гарган хайсан ч үрдүн гарахгүй байсан байна. Сүүсний алга бол 7 хоногийн дараа түүний цогцыг олсон юм. Тэр Климоны зогсоолоос баруун хойд зүгт 3 км газарт ойролцоох жимээс 800 метрт хүн явдаггүй огцом хаттай шигүү урмлаар хучигдсан газарт байжээ. Түүний цогц хөл нүцгэн дээгүүрийн мөн хувцгүй байж түүнд задлан хийж үзээд сүүсний өхлөн шалтгааныг хүрээлэн буу орчин нөлөөгөөр осгосон гэж үтсэн бөгөөд осголт эхлэх үед бидэн халуун мэдрэгдэж тэрээр хувцаа тайлсан гэж үтсэн байна. Энэ үзэгдэл нь осгож нас барсан хүмүүст ихэхэн тохиолддог юм. Мөн түүний бид ямар нэгэн гэмтэл бэртэл олдоогүй бөгөөд гэмт хэргийн шинжгүй гэж үзжээ. Аврах албаныхан түүний цогцыг нэстэг тэргээр зөөсөн байна. Үүгээр бидний бэлтгэсэн энэ удаагийн байгаль зургуу болгосод дугаар өнөрлөж байна. Та бүхэн өөрсдийн таамаглал бичээрэй. Удахгүй уулзцгаая.